За Монголын медиа корпорациас санаачлан хэрэгжүүлж байгаа ардын үг иргэдийн зөвлөлөх айныг Дорногой аймгаас эхлүүллээ. Айны хүрээнд орон нутгийн удирдлагуудтай хамтран ажиллах хүсэлтэй аймгийн засаг даргын орлогч Гал Одрахад өнөөдөр хүргүүллээ. Дорногов аймгийн хувьд Улаанбаатар хотоос 456 км-т оршдог ардын үгээ зөвлөлдөх айныг тус аймагт хэрэгжүүлэх багийн бүрэлдэхүүн ийхүү Улаанбаатар хотоос хүлгийн жолоо заллаа. Орон нутгийн удирдлагууд аливаа шийдвэрийг гаргахдаа ард иргэдийн үгийг хэр сонсож байна? Хэдний санаудлыг тусгаж байна уу гэдгийг айны хүрээнд дүгнэн харуулах зорилготой юм. Ингээд Дорногов аймагт ардын үг зөвлөлдөх айныг хэрэгжүүлэх хүсэлтэй аймгийн засаг даргын орлогч Гал Одрахад аль бийсаар хүргүүллээ. Өнөөдрийн хувьд бол өнөөдөр 12 цаг хөвлийн багварлаа хийгээд энийг бол энэ дугаар ард иргэдтэй сайхан танилцуулчихъя. Таныг тэнд хамтарч оролцоочээ гэдэг ингээ хүсэл тавьж байгаа маа. Нэгийг л төлөөжи хамт олон гэн Монголын медиа корпорац бас энэгүй ардын үг айныг сулсрын нэр зөвхөн байгуулж байгаа талархаж байна. Тэр дундаа бас манай Дорногов аймгаас анхныхаа орон нутгийн томилтыг эхлүүлж байгаа тийм ажлыг эхлүүлж байгаа бас аймгийн дотоод сэтгэл орлогч талархаж байна. Тэгээ ер нь бол бид манай Монголын ардчлал олон одоо бас оноотой ололт нь илүү байгаа. Тэр дундаа бас одоо алдаа дутагдал бас байлгүй яах вэ? Тэгээ үүнийг бас бид нэр ярилцаж хилэлцэж шийдвэрлэе гэдэг зэрэгээр тав хүн санаачлах гаргаж байгаа нь бол төлийн зөвөө гэж үтж байна. Өнөөдөр зөвлөлтөх ардчлалыг бас сүүлийн үед ярьдгуулсан. Ардчил бол мэдээж хариуцлага хяналттай байх хэрэгтэй. Үүнийхээ тоогоор иргэдийн оролцоо бол хамгийн чухал. За манай аймгийн хувьд бол иргэдийн оролцоо хангах чиглэлээр олон удаа ажлуудыг зохион байгуулдаг. Анхудаа хэвлэл мэдээллийн байгууллагаас ийм санал санаачлаг гарган ард иргэдийн үгийг сонсох айныг орон нутагт хэрэгжүүлж байгаа талархаж байгаа. Аймгийн засаг даргын орлогч энэ үеэр уламжллаа. Аймгийн удирдлагууд лав гараг бүрийн 15 цагт иргэдтэйгээ тогтмол уулзаж хэвссэн гэдгийг ч мөн онцоллоо. Харин тэд ард иргэдэд хэр сонсдог болохыг нь сонирхсан юм а. Ер нь орол цуглаа хийж л байдаг. Янз бүрийн зохиогч байгаа ажил мэжлээ. Ажил байдаг. Тогтмол ерөөхдөө ингэж ард иргэдтэйгэ уулздаг. За одоо тогтмол гэж болох байлгүй те ер нь ард иргэдийнхээ үгдөө сонсч л байдаг шүү дээ ер нь. Тэгээ та бүхний санаа бодлыг сонсоод одоо та бүхний яг өмнө толгомдож байгаа тэр та бүхний хэлсэн одоо тэр асуудлуудыг ер нь шийдэх тал дээр нь хэр одоо зүв зүйтэй алхам хийж ингэж ажиллаж ажиллаж чадж байгаа л гэж бодож байгаа шүү дээ ер нь. Аймаг орон нутгаа хөгжүүлэх талаар бол ер нь айгүй юм хийж байгаа л гэж бодож байгаа. Одоо ийм уулзалт зохион байгуулаад та бүхний одоо жишээ нь хэлсэн одоо шийдвүлэх шаардлагатай байгаа энэ асуудлуудыг өөрсдийнхөө тэр ажил үйл хэрэг дэр нь хэрхэн тосгож ажилладаг юм бэ? Яг билээ болсон ийм одоо ажлууд байна уу? Өөртөө та бүхний болгож байгаа энэ асуудлыг шийдсэн. Та тийм нэх мэдхгүй байна бишээ. Сангаа талахгүй нь. Та бол одоо Дорногод хэдэн жил амьдарч байна? 75-6 оноос хойш ажиллаж байна. Ер нь ингээд уулзалт зөвлөгөө зохион байгуулад одоо жишээ нь та бүхний амьдрал ингээд толгомдож байгаа энэ асуудлуудыг шийдэх тал дээр та бүхний энэ санаа бодлыг одоо орон нутгийн удирдлагууд маань ерөөхдөө өөрсдийнхөө энэ ажил үйл хэрэгт хэр тусгаж ажилладаг гэж хувийн хувьд тань байна. Үндэхгүй бидэнд бол мэдгэдсэнгүй ялангуяа тэр улсууд бол мэдгэдэггүй шүү дээ болоосоо. Үгүй энэ багаас зохион өгөхөөс ер нь юуны зохиодгүй шүү дээ. Удирдлагууд бол нэг уулзаж байгаа. Хаяа нэг уулзаж байдаг тийм нэг бидний зохи ордгоо шүү дээ. Харин яг ийм уулзалтын дотор нь ордог уу? Күүк. Ягаад? Гэхдээ тийм ч нэг яриад байгаа юм байхгүй шүү дээ. Тэний амьдрал ахгүй бол одоо ер нь хэр юм? Боломж юм байна. Үгүй юм чи тэгэл ажилгүй л шүү дээ. Хэвч алдчих нь уу? Алдсан тэгээ залим уу тэгэл. Тэ. Тэр нэг хоо хүн л хийдэг шүү дээ. Дэлгэр сайхан гол энэ бахаа цэцэрлэг сургал барьлаа шүү дээ сая. Тэ. Өөрөөр мэдэхгүй. Дэлгэр бол. Одоо дэлгэр бас хийдэг байлгүй дээ. Бид нар яг тэр мэдэхгүй шүү дээ. Тэх авгийн хүлээж авдаг болсон мэл одоо л ер нь бас тий. Хэрцэн гоо.
дуурал бодтой ажил хэрэг болох тал дээр. Ажил хөдлөх бороо тал дээр бол одоо бас энэ жил бол Дорногов аймаг бол бас нэлээд юм хийсэн. Бүгдэн цэцэрлэг энэ төр байгуулсан. Тэр шинээр бас гайгүй гайгүй юм хийгдэж байгаа юм байна. Ардын үг зөвлөлт хаяг Дорногов аймагт 14 хоногийн турш үргэлжлэн ирэх сарын ихэр Дорноговчууд орон нутгийн удирдлагуудад дүн тавих юм аа.